Оюун хүүхдээ унагаагаад авч байгаа. Оюун хүүхдээ хэцүүдсэн дээ. За, эндээс чи багаас хойноос нь орж ирсэн. Дайрыг дуусгах. Яа, багаа чи dribble хийж. Maniac. За. Хүмүүс өөрт нь жоохон гай болоод байна гэж харсан ба зарахгүй шээ. Арай чи орж өөрсдөө үхэндээ. За, тэггүй яах вэ? Ч юм байна. Нилээл эндээс чи муу муу ороод ирсэн. За, нэг тийм цаана дөөгрөөд байгаа. Муу амьдарчиж байгаа юм байна. Монгол хүн угсаар За. За, гоё доо. За, гэхдээ буцаж орох гээд энэ Зэгсаура К. Бүү, Зэгсаура К. Йоо, ямар аймар тоглолт вэ? За, гэхдээ CY байгаад байгаа. CY CY. Nice. За, К ихтэй өөрөө юм хөтлөө. Тий, хоёр клик рүү байгаад байгаа. Оо, гэхдээ бага. За, нэг минут шууд тав биш банкыг ороод байгаа. Чинь Оо, Майки. Оо, Майки. Яа. Оо, Майки ирээд чи ямар гоё станыг оруулж байгаа. Ээ, энэ амар орж ирээд алхах гэсэн чинь бас хүн байна. Ай, ай, яа. За, Стил Медэгтэй дөрвөлж орж ирэх гэж аав хэсэг нь хоод өөрөө уншиж байгаа юм байна. Жоохон ашиггүй юм бол. Кей үлд уншиж байгаа юм уу? Йоо, Кей. За, ардаас нь Загсаавраа орж ирээд Кенийг унагаасан. Болж байгаа юм байна. За, харин пүүтлээ өгөөд дээр Кей рүү орж ирэх гэдэг юм да. Энэ жоохон Кей үлдээ тоглох шүү дээ. За, тэг байхаа. Оо, Кей, Кей. Банкайг унагаагаад авсан. Яа, за хуучны багийн анд авсан. Даунтлаад шүү. Тэс Роник болгон тодорхойлсон. Муу муу тэр цаана. Роник тав дэмэж аваад. За, муу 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 муу. Амьдарчих юм байна. Оо, ямар аймар ороод ирвэ.